Уулзсандаа баяртай байна. Би Колорио огш байна. Уулзсандаа баяртай байна. Сайн байна уу, багшаа? Чи Сони ах нэ? Уулзсандаа үнэхээр баяртай байна. Тийм ээ, багшаа. Гэхдээ би үнэхээр хааны охин юм уу? Хаан өөрөө тэгж хэлсэн шүү дээ. Гэхдээ би үүнд огт итгэж чадахгүй нэ. Өчигдөрхөн л би тэр хотод, дээр нь өчигдөр л надтай анх уулзсан байтал яаж? Сони минь дээ, хаан чамайг аль эртнээс таньдаг байсан. Юу? Айл эрт дээр үеэс. Энэ дэлхийг бүтээхээс өмнө гэсэн үг. Бурхан гэрлийг бүтээсэн. Тэгээд тэнгэр болон газрыг бүтээсэн. Далайг хүртэл. Тэгээд газраар дүүрэн ургамал ба амьтад, өндөрт нисэх шувууд гээд жигүүртэн бүтээсэн. Хамгийн сүүлд хүнийг бүтээсэн. Тэр арга маш өвөрмөц байсан. Бурхан амин сүнсийг үлээн оруулсан. Хүнийг бүтээснийг нь мэдэж авлаа. Намайг анхнаасаа л мэдэж байсан гэж үү? Тийм ээ. Бурхан чамайг төрөхөд бас өсөн том болохыг үргэлж ажиглаж байсан. Яагаад гэвэл чамд үнэхээр хайртай учраас, мөн хааны хүүхэд болгосон учраас. Тийм учраас хаан хүү болох Есүсийг илгээж чамайг дагуулж авчирсан юм. Сони, зүгээр үү? Сони, Сони, Сони. Тийм гэж үү? Тийм ээ. Бурхан чамайг аврахын тулд асар их үнийг төлсөн. Тийм хэмжээгээр чамайг хайрлаж байна гэсэн үг. Бид Бурханы хүүхэд болж Бурхантай хамт байхын төлөө төрсөн юм шүү дээ. Сони, хоёулаа хаантай уулзахаар явах уу? Тэгээ явцгаая.